Сайн байцгаана уу? Энэхүү бичлэгээр би та бүхэнд Маза бүх төр сурагчдад хэрхэн гэрийн даалгавар өгөх, мөн гэрийн даалгавар хэрхэн шалгаж болохыг харуулах болно. Та гэрийн даалгавраа Маза бүх програмаар болон mozaweb.com сайтаар олгох боломжтой. Эхний алхмаар гэрийн даалгавар товчийг дарж, шинэ гэрийн даалгавар сонголтыг сонгорой. Хэрвээ та сурагчдад дасгал хуудас хэлгээхийг хүсвэл эдгээр 3 алхмыг дагаад хийгээрэй. Энд та миний зохиож байрлуулсан дасгал ажлуудыг харж байна. Хэрвээ та дасгалын хуудсыг харахыг хүсвэл харандааны икон дээр дарахтал болно. Мөн тухайн дасгалын хуудс нийт хідэн дасгалтайг, ямар хичээл бас ямар ангитай холбогдож байгааг харах боломжтой. Нэмэх тэмдэг дээр дарж илгээхийг хүссэн дасгалын хуудсаа сонгорой. Түүнчлэн та нэг дор нэгээс олон дасгалын хуудс илгээх боломжтой. Дараах товчин дээр дарснаар та гэрийн даалгавар илгээх сурагчдаа сонгох боломжтой. Хэрвээ та өмнө нь бүлэг үүсгэж байсан бол ердөө бүлгийн ID-г оруулахтай л болно. Хэрвээ та хүсвэл дэлгэцийн баруун талд байгаа хэсэгт сурагчдын нэр тус бүрийг оруулж гэрийн даалгавар хүлээн авах сурагчдаа нэг нэгээр нь нэмэх боломжтой. Хүлээн авах сурагчдын жагсаалт бэлэн болсон бол дараагийн товчийг дарна уу. Одоо танд гүйцэтгэх цөөн идэх нь л үлдлээ. Даалгаврын гарчгийг оруулаарай. Та энд зүгээр өнөөдрийн он сараа оруулсан ч болно. Хичээлээ сонгоод даалгаврын эхлэл болон эцсийн хугацааг тогтооно. Эцэст нь та гэрийн даалгаврын зааврыг нэмж болно. Жишээлбэл, эдгээрийг хэрхэн тэмдэглэснийг тайлбарлана уу. Дараа нь та илгээх товчин дээр дарж, даалгавраа сурагчдад илгээгээрэй. Одоо би танд сурагчид хэрхэн гэрийн даалгавраа шалгахыг харуулах болно. mozaweb.com сайтад сурагчид нэвтэрснийхээ дараа өөрснийхөө нэрэн дээр дарж, дутуу гэрийн даалгавар гэсэн сонголтыг сонгож, гэрийн даалгавраа хийх боломжтой. Таны харж байгаачлан энэхүү сурагч гэрийн даалгавраа хүлээн авсан байна. Сурагч дээр нь дарж даалгавраа нээх боломжтой. Одоо би танд багш нар хэрхэн сурагчдын гэрийн даалгаврыг шалгахыг харуулах болно. Моза бүк рүүгээ буцаж гэрийн даалгавар шалгах товчин дээр дарна уу. Өмнө нь дурдаж байсанчлан mozaweb.com дээрээс адилхан интерфейсийг харах боломжтой. Гэрийн даалгаврын гарчиг дээр дарахад үнэлгээ товч гарч ирнэ. Даалгаврыг хэн хүлээн авч хэнийг гүйцэтгэснийг хараарай. Програм даалгаврыг автоматар засдаг. Оноог нь та мэдж байгаа учраас сурагчдад дүн тавих амархан байх болно. Та мөн дүнгийн талаар сурагчдад имейлээр мэдээлэл хэлгээх боломжтой. Анхаарал хандуулсанд баярлалаа.